Манай энэ гончгоо гар мар сайхан шүү. Улсын гарлаг гончигдон ба улсын эчин бачид хоёрын барилдаан зүүн талаар онцлог шүүтгдсэн барьсан төвчөрт харууллаа. Цөөхөн л байгалаа. Гончигдон гардаг өөрөө зүүн талтай зүүн талтай тэгээд л гутган тэгээд жиргэх тийш үсмэлийн даамга хийдэг өгтөө. За зүүн талдаа мөшгөлд дуудлаа. Арслан цол руу хэд хэд сайхан дайраал варсангүй дээ тийм ээ. Ер нь гардтай яаж барилдгийг гэж бодсон юм да. Үгүй эвтэйс ер нь олон барилцсан шүү дээ. Энэ мордон дээрээс нь би нэг ганц нэг хоёр ч унсан уу. Тэгээд бусдад нь бүгдэнд нь аясан шүү дээ. Тийм үү. Тэг энэ дээр одоо гончигтон гардыг тухайд хүмүүс буруу ам авчлаа л гэж яах шиг байсан. Танд ямар санагдчих вэ? Тэгээд тэгэл залуучууд байсан. Хөгшин болсон юм уу? Тэгж байгаа сте. Том очлоо, том очлоо гэд. Йоо одоо залуу сэрх сэрх мэрхээс айсан юм бол яасан юм бол. Тэгэхгүй одоо. Бод би бодсон ч хөгшин болчлоо гэж бодсон юм бол. Зөлчилж байгаа юм уу? Одоо тэгж байгаа юм. Энэ Яа яа яа. энэ өмрөөнд олон улсаас гончгоо. Тийм үү. Гурван мууруулан улс. Ингээд энэ гутхан зүүд өртгөн ч Таач тэгээд ер нь сэтгэл хөдлөл байхгүй маа тий. байхгүй. Ой чи том хүнтэй цагсгүй барилчих ямар сэтгэл хөдлөлөөр гүүх юм бэ? Гарахгүй шүү дээ чи. 150 жил хэлдэг. Тэгээд энэ амар Энэ хараа амар ядарсан биш тий. Үйл хэмжээний ялтай хүнтэй барилдана. Тэгээд тэр нар марыг чинь хүний барилд нарыг л бодоход Тийм бус. Амар ядарсан юм шиг энэ гончих гардыг амьсгаж байгаа чи. тэр 50 мянган барилцсан Тэр байдаг. уралдаад ирсэн мөр шиг л биш тий. Энэ ингээл одоо ингээл яг харахад ингээл ер нь том битүү ингээд сэргэхгүй байгаа байхгүй. Ингээд 6 дээр сэргээгүй шүү дээ. Тийм үү. 6 дээр ч бадарч гартай барилчлаа. Тэ. Элэг үсгээс элэг үсгээ тайлж чадахгүй. Байхтай тэгээд нэг улсын сайхан заанаар тав давж начин болоод улсын сайхан гар дээр тав давж цолон батлна гэдэг чинь бас. Тэ. Хоо хоо шүү дээ энэ ч одоо. Тунаач ч юм уу эсвэл яагаад нэг жижиг цол аймаг цол авч байгаа хүүхд хүүхдийг аваа шидсэн биш. Амар юм биш аваа шидчих шүү дээ. Төрүүл хэмжээний юм. Түрүү өдөр шүүгийн дөрөвт болцсон болсоодыг тийм ээ. Тэ.